Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн 7 хоног тутмын ээлжид нэвтрүүлэг эхэлж байна. Та бүхэндээ бидний нэвтрүүлэг эфирт гарч байгаа энэ өдрийн мэндийг хүргье. За нар мандах нар мандахтаа анх удаа нүрээр танилцж байна. NARU студиг бол мэдээд бас нэлээд хэдэн жил болцсон байна. Тэгээд хүмүүс хийж бүтээснээр нь хүмүүсийг мэдээд идэг. Тэгсэн бүртээ цаад эзнийг танихгүй. Тэгээд анх удаа ингээд нүур тулж уулзж байгаа баяртай байна. За ингээд сайхан танилцъя. За сайн байцгаана уу өрхөм үзэгчдээ. Facebook Friends нэвтрүүлгийн удаагийнхаа зочноор NARU студийн студиг үүсгэн байгуулагч гэрэл зурагчин нар мандахыг урьж оролцуулж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа, таньжсан өдрийн мэнд хүргэе. За гэрэл зургийн ертөнцид одоо хизээ хөл тавь, ямар сэтлэв, хин нөлөөлөв, яагаад энэ салбар руу оров? За одоо намайг бага багч одоо хөвчлэн зенит буюу одоо хальсны камернууд маш их байдаг байсан ах эгч нарын. Тэгэл ер нь л багасаа сонирхож эхэлсэн л да одоо найз нөхдийн зураг тэгэл одоо нэг ах нар эгч нар хормоо ихээр тэн дээр маш их очиж бас зүгээр сайн дурын одоо уран сайхан ч одоо зураг авдаг, сонирхлоороо тэм зураг авдаг. Тэрийгээ бас нөгөө дахиад одоо өөр ах эгч нар дээр очиж угаалгана. Өөртөө угааж үзэн нэг харлуулаад нэг цагаан болгоол. Ер нь бол нэг 5 6 дугаар ангиасаа сонирхож эхэлсэн гэрэл зургийг. За тэгээд 10 төгслөө. 10 төгсөөд ямар мэрэгчлээ болов? Энэ гэрэл зургаараа дагнж яваагүй өөр мэрэгчлийг сонссон? Төрийн захиргаа удирдлагаар төгссөн л доо. Мэдээж за одоо хүн 10 жил төгсөн их сургуульд орно одоо энэ бол нэг юм жишг байж та хүмүүжлийн тийм. Тэгээд яг мэрэгжлэр ажиллах сонирхол одоо нэг оюутан багтаа ч бас л одоо нэг гэрэл зураг авдаг, барьдаг, одоо нааш цаашаа гүйдэг ажил маш их хийдэг байсан. Тэгээд ерөн зүгээр нөгөө сонирхол гэж зүйл бол бас л яаж игээл дагуулаад явцдаг юм байлээ л дээ. Тэгээд сонирхолтой байх тусмаа тэрийг одоо нөгөө бүр цааш нь одоо хөгжүүлэх одоо яагуул одоо бүр илүү давуу талтай болох уу гэдэг талаас нь маш их сонирхсан судалсан. За тэгээд анхны гэрэл зурагч нь одоо ямар зураг байв? Гэхдээ тэгэл одоо өөрөөсөө бол гэр бүлийн зургасаа л эхлэн шүү дээ. Одоо өөр ээж аавгаа дүүнрээ тий. Тэгэл тэр чинь нэг орчин тойрно. Одоо заавал одоо би нэг айхтар ийм зураг авчихна гэж мэдээж зорихгүй шүү дээ. Тэр үед шүү дээ. Одоо ч гэсэн ерэн зүгээр шинэ утас авлаа гээл тэгэхээр хаа хамаагүй зураг авдаг шүү дээ. Яг тэрнтэй ижилхэн зүгээр яг л тэгжэл ихэлсэн. Тэгэл яг одоо тодорхой хэмжээний бас гоё зурнууд гараад тэрийг хүмүүс таашаагаад ирэхээр одоо нэг уран бүтээлч хүн гэдэг шиг одоо тэндээс нэг тийм сэтэл авдаг. Дахиад гоё авчихсан. Дахиад бүр илүү гоё авах байсан. Одоо бүр ингэж авал бүр илүү юм болов гэдэг талын юмнууд нь бас хөгжүүлдэг л та. Анх одоо ямар аппараттай вэ? Гэхдээ тэгэл нэг ах нар эгчтрийн дандаа л зенитүүд байсан. Сүүлд манай аав нэг урдаас нэг хальсны тэгсэн хэрнээ одоо тийм нэг хагас автомат тийм камер авчирж байсан. Нэг 36 кадр зураг авдаг. Гэл нэг дотроо батарейтай. Одоо зенит хэдэр ч юм бол яг нэг бүрэн механик одоо байдаг шүү дээ. Тийм биш. Одоо нэг сүүлд нэг арай нэг хагас автомат маягийн болоод нэг батарей ордог, пилонко өөрөө хураадаг тийм камертай байсан. Дижитал руу одоо шилжээд нэг 30 ТГ камер анх барьж илаа. Одоо тэрийг тухайн үед Бээжингээс би өөрөө очиж авч ирсэн л та. Тухайн үед хүнтэй тэр чи одоо чичирж байгаа л авч ирсэн. Тэгээд одоо ч гэсэн байдаг. Нэг ажиллахаа болцсон. Одоо сүмнэрт хадгалгаадаа л үжидэг шүү дээ. За тэгээд анх ерөөсө хоббигоо дагаал ингээд хөгжүүлээд явж байгаа л бизнес болгоё гэсэн санаа эзэнс төрсөн байна. Бизнес яг хөө зүгээр ингээл эхний ээлжний асуудал бол одоо шууд одоо бизнес болгоё, мөнгө болгоё, үйлчлэгээ болгоё гэж бол ямар ч харахгүй л те. Ингээ ерөн сонирхолтой яваад байхаар мэдээж одоо ингээл гадуур зураг авалтууд хийн, студид хийн. Ер нь энэ өөрөө нөгөө хэрэгцээ байж байгаа. Нэг талд одоо уран бүтээлч хүн гэж байж хахад нөгөө талд нийгмийн хэрэгцээ ер нь бол байж л байдаг л да.
төв хүн, албан байгууллага тий. Тэгээд тэн дээрээс мэдээж одоо эхний юмнуудыг бол одоо заавал одоо нөгөө мөнгө харах биш ингээл нөгөө юугаараа хийгээд идэг гэсэн сонирхлоор хийж агаад сүүлдээ ингээ нөгөө багаагаар нөгөө эн чинь нийгмийн харилцаанд ороод ирнэ. Тэгэл ер нь явцын дундаа л ер нь яасан л да. Ер нь ингүүл зүгээр юм байна гэдэг юм санаад ирсэн. Эндээс бас бизнес хийж болох юм байна гэсэн. Үйлчлэгээ хийвэл ер нь зүгээр юм байна гэдэг тийм шийдэлд орсон. NARU одоо яг хэдэн онд байгуулагдсан бэ? 2006 онд байгуулагдсан. Тэр үед ганцаараа манай Чимэд Доржгээд найз байгаа. Одоо их сургуулийн найз. Нөгөөдөгтэйгоо нийлээл тэгэл эхэлсэн дээ. За яаж эхэлж өнөөдөр шиг юм том студент төрөл байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэр чинь өөртөө шалаа угаан. Дээрээсээ бүх цэвэрлэгээ үйлчлэгээ хоёулаа хувааж хийн. Тэгэл түрээсийн байртай. Түрээсийн байранд байна. Бүх юм одоо ингээл өнөөдөр бол бид одоо манийг эхэлж их үед бол бас яг нэг тийм юм хязгаарлагдсан бол одоо бүтээгдэхүүн одоо бидний хэрэгэлдэг энэ тоног төхөөрөмжүүд ийм одоо өнөөдрийнх шиг ийм бас гоё байгаагүй шүү дээ. Маш их хүнтэй хоёрдож маш одоо цөөн тооны байна. Бас хоёрдож бас нөгөө хэрэглээний тал дээр бас яг тэр болгон сайн одоо нөгөө бүрэн гүйцэд хэрэгжилж чадахгүй асуудлууд бол их байсан. Өнөөдөр бол бас л одоо нөгөө төгс хэлбэртэй бас орж ирж шүү дээ. Магадгүй энэс хойш одоо дахиад 10 жилийн дараа бол бас маш гоё л болох л байна. Илүү нөгөө цаг үед байгаа технологи, техникийн дэвшлүүд гараад байдаг тийм ээ. За авах туртаа гэрэл зургийн олон урсгал чиглэлээ л да. Одоо жишээлбэл те сэтгүүл зүүн ч юм уу, гудамжны гэрэл зураг ч юм уу те хөрөг зураг. Танай студийг хараа бид нар хөрөг зургаар илүү дагнсан болов уу гэж ажиглаад байна л да. Тийм. Тэгээ яг нөгөө бидний ганц нөгөө анхны санаа бол ерөн зүгээр нөгөө гэр бүлд зориулсан үйлчлэгээ эхлүүлсэн байхгүй. Одоо яг сүүлд мэдээж одоо нөгөө орон байр томорцсон өөр төрлийн үйлсгүүд нэмэх боломжтой учраас яг аваад байгаа учраас авч байгаа. Гол зорилго бол ер нь нөгөө хөрөг зураг, гэр бүлийн зураг байхгүй. Хөвчлээ авдаг нь ер нь тийм. Миний одоо манайд ч юм бол одоо гэрэл зурагч тэр нь төрөлжчлөө шүү дээ. Макро гэрэл зурагч юм байж байна. Адууны одоо ан амьтны, шувууны, хотын, загварын маш олон төрлийн төрлөөр нь төрөл жанрт хуваагдаад тэр чиглэл рүү одоо ер нь улам илүү мэрэгч хэлж байна. Миний тухайд бол ер нь гэр бүл хүн тийм сонирхолтой. Босод одоо мондог гэрэл зурагч тэр нь маш олон салбарлаж ер нь гоё гарч ирж байна. Гэр бүлийн айл гэрийн түүхийг бүтээж байгаа. Нэгэн цаг үеийн түүхийг бүтээж байгаа байхгүй. Мэдээж 20 жилийн өмнөх зураг хараад тэр хүмүүстэй нэг ч нараад бид нар ингээ ахуулчлаа гэд 40 настай харах бас нэг өөр тий. Тэгэхээр олон айлын гэр бүлийн гайхамшигтай халуун дулаан түүхийг бүтээлсэн байж таараа. Одоо тоолох юм бол той томшгүй олон баг. Ер нь багцаал бол жил дээр хэд орчим гэр бүлийн зураг авч байгаа юм. Би наадах чи яг ингээд нэг тав баримт ер нь гаргахаа юмсан гэж бодож л байсан. Саяхан би бас бодож илаа. Одоо бид нар ч нэг цаасны хэрэглээ байгаа шүү дээ. Одоо нэг 90 см өргөнтэй цаасан дээр бид нар хэвлэж байгаа шүү дээ. Тэгээд ингээд яг нөгөө бараа татаа агуултаараа ингээл нэг жилийн эцэг тооцоо гардаг шүү дээ. Тэгсэн их сонирхолтой тоо гардаг юм байл. Одоо нөгөө цаасны уртаар одоо 90 см цаас байлаа гэж үзэхэд уртаар нь тооцоход нэг жил бид нар нэг 20 км явахтай нэг тийм цаасан дээр хийвэлсэн байт юм лээ. Оо. За. Тэгэхээр одоо ер нь бол асар олон айл их байгаа ч тийм. Гэхдээ энд ч яг ганцхан нөгөө айл гэрийн зураг гэсэн маш нөгөө альбомны цэгтэй. Альбом хийхээр ч маш их хэвлэнэлтэй мэдээж. Маш их нөгөө зурнууд ордог. Нодлон өнгөрсөн жилийн юуг би нэг зүгээр тооцоог нэг тэг зүгээр нэг бүдүүн баараг багцаа гардаг гэж гаргасан чи яг тийм тоо гарчлаа. 20 км зам явах хэмжээний тийм гэхлээр нэг жилийн хугацаанд ч тийм. Тэгэхээр ч одоо 2006 оноос хойш одоо хичнээн ч болсон тийм ээ. Заримдаа ингээд айлд орно штэ. Найз нөхдөндөө ч юм ахтай хамаатан зүтнэдээ очиод та эдийн бүтээл ингээд хоймортон залраад байж байгааг харахад бол мэдээж уран бүтээлч хүний хувьд өөрөө бас энэ дотор тэр чиний хүс хүч цаг хугацаа орсон харахад бол үнэхээр сайн байц. Гой. Одоо тэгэл найз энэ тэнд очино дандаа л одоо нэг манай бүтээгдэхүүнүүд их байна шүү дээ. Ялангуяа сүүлийн үед нөгөө байгууллагуудаар гадуур явна.
Тэр болгон дээр ер нь манай зурнууд ер нь нэлээд байна шүү. Одоо сүүлийн үед одоо бүр илүү зохиомжтой их гоё өгүүлэмжтэй зургууд их авдаг болсон байна. Санааг одоо та өөрсдөө найруулад гарах уу, хүмүүс өөрсдөө бид нар ингэмээр байна гэдэг үү? Ер нь ярилцсан л да одоо нэг тухайн хүмүүст одоо нэг яаж хурах боломжтой байна, тухайн хүмүүсийн сонирхол юу байна, юу сонирхож байна, ямар мэрэгжилтэй, магадгүй тухайн өдөр ямар хувцалттай ярьсан байхаа шалтгаалаа зүгээр санал болгоно. Ер нь ийм байвал гоё гэдэг. Бас одоо сүүлийн үед бол нөгөө хэрэглэгчид нар өөрсдөө маш их мэдрэмжтэй мундаг болсон. Бид нар яг нэг иймэрхүү стилээр ахуулмаар байна гэдэг бас санаануудыг маш их өгдөг болсон байл. Одоо ингээ хүн болон гар утастай, баг айл болгон фото аппараттай. Гэхдээ тэднээс ялгархын тулд одоо мэрэгжлийн гэрэл зураг. За ялангуяа гэрэл зурагч бүр урлаг болтлоо өгчсөн тий. Урлагийн төвшөнд бүр сонгодог урлагийн төвшөнд байхын тулд та бас өөрийгөө давхар хөгжүүлэх маш их шаардлага хэрэгцээ гарч ирнэ. Тэглэв яг энэ ч одоо ер нь бүх л салбарт ер нь нөгөө байнга хөгжүүлж явахгүй бол одоо нөгөө хувь хүнээ байгууллага байнга хөгжүүлж явахгүй бол хоцрогдсон шүү дээ. Энэ зах зээл маш одоо хурдцтай хөгжиж байна шүү дээ. Үйл ажиллагаа өргөсөд тий одоо ганцаараа байсан найзтайгаа байсан хоёулах нар мандах биш болсон. Одоо ягаад бол энэ олон уран бүтээлч залуучуудын ард гэр бүл нэ тий одоо нөгөө гэрэл зурагчин нар мандах биш тий бүхэлдээ студийг авч явах хэмжээний ийм үүрэг хариуцлага оногдсон байна шүү дээ. Тийм тэгээд мэдээж одоо нөгөө мэрэгших гэх юм уу да мэдээж нэгэн зураг авдаг, гэрэтооч нь тусдаа хийгддэг. Тэгэл одоо жазны хүн гээл тусдаа байна тий. Хэвлэлийн хүн гээл тусдаа байна, дизайнер гээл тусдаа байна. Тэгээд ингээд ирэхээр ерөн зүгээр нөгөө өргөх гэргээч зүйл яалтчгүй бас нөгөө хүн нэмэх, тоогоо нэмэх, хамтын хүчээр тий. Өмнө нь бол одоо яг нөгөө зах зээл мэдээж багтай байсан. Аль болохоор одоо нөгөө өөртөө ажилдаг, өөртөө ингээд зохицуулдаг байсан бол одоо ялан хизээний 10 20 залуучууд болцсон одоо бид нар нийлээл зүтгэж гин гэсэн үг байхгүй. Тэгэхээр өөрсдөө ч амар байгаа зү тийм ээ. Олуулаа хийгээд амрынууд яг хаа зүгээр амрын удал яг хаа тэр нь биш. Гол нь нөгөө уран бүтээл гарах одоо нөгөө чадамжийн тухайд одоо бүр илүү сайжрах байхгүй нөгөө нэг юм дээр одоо мэрэгшнэ гэдэг ч юм те. Жазаа хийдэг хүн зөвхөн жазаа хийдэг. Цаг хугацааны хувьд ч гэсэн юм шиг дээ тий. Тийм болж байна. За NARU студид ийм гоё студид сууж байна бид нар. Wedding студ гэсэн байна тийм ээ. Энэ гоё студид хизээ байгуулав. Манай энэ студ ашиглалтанд ороод одоо 2 жил болж байна. Ер нь одоо хуучин намайг бол одоо анх одоо нөгөө хормын зураг авч одоо гэрэл зураг гэж зүйлийг авч эхэлж байхад бол хормын зураг гэдэг ойлголт бас хэцүүхэн байсан шүү дээ. Манайд хамаатны дүү байна уу, таньдаг хүн байна уу зүгээр л нэг ёс болгоол одоо нэг 2 3 зураг л авдаг өөр нэг тийм тэн дээр нэг ач холбогдлогдөгчгүй тэрийг нэг ойлгодогчгүй байсан тийм. Хормын ордон дээр нэг зураг аваад. Одоо бол бүр айхтар болсон юм шиг. Одоо бүр ялангуяа одоо сүүлийн 4 жилийн хугацаанд бол хормын гэрэл зураг гэдэг зүйл эрчимтэй одоо хөгжиж байна. Залуучууд бол гоё ач холбогдол өгдөг болсон юм байна. Амьдралд тий тохиолдох ганц алтан гоё хормоо маш гайхамшигтай бүр гадаад руу явж хүртэл зураг авахулаа тэмдэглэж байна. Клип шиг л болсон байна шүү дээ. Тэгэхээр үн цэнтэй тий ийм гоё нөгөө алтан дурсамжаа их гоё мөнхөлөх гэж одоо үздэг болсон байна тий. Тэр энэ дээр ач холбогдол өгөхөөс ч арга галах. Яагаад тэгэхээр амьдралын одоо хамгийн нандин одоо нэг насандаа одоо нэг л болох одоо энэ дурсамж зүйлийг одоо бас видео, фото болгоод үлдээч чинь гэдэг бол гоё л доо. Тэгээ ялангуяа одоо бүр тийм гоё зохиомжтой, зохиолтой тий утга учиртай дараа одоо хүүхдийн хүүхдүүд хүртэл үзэхэд одоо байж ихаар тийм зүйл болох хэрэгтэй байхгүй. Маш гайхамшигтай их гоё бүтээлүүдийг чинь харсан л да. Тэгэхээр их гоё залуучууд их мэдрэмжтэй, авьяастай, чадвартай болсон байна. Хүмүүс ч гэсэн одоо мөнгө төгрөг болоо сонирн биш ээ тий. Бид нар бол маш гайхамшигтай чадварлаг баг хамт олонд зүгээр л энэ ажлаа даатгачих юм байна гэд даатгачдаг болсон байна тий. Тийм тэгэл ер нь хүмүүс ер нь ойлгоцсон. Одоо яг энэний үн цэнийн талаар бол хамгийн чухал одоо энэ амьдралд тохиолдож байгаа энэ сайхан мөчийг л одоо аргамжиж авч үлдэх гэх юм уу да. Яг үнэ гэрэл зурчин цаг хугацааны аргамжаа шүү дээ. Аргамжиж альбомлж авч үлдэх нь л одоо хамгийн гоё зүйл нь л да. Нөгөө энэ студ маань болохоор ер нь нөгөө гол зорилго бол зөвхөн одоо бид нар өөрсдөө зураг аваад байх бас биш л те. Адилхан одоо яг бидэртэй зэрэгцээд явж байгаа уран бүтээл залуучууд байгаа.
Манай одоо урдлын нөгөө салбар нэг дээр бол одоо өнөөдөр чи 19 он шүү дээ. 10 14, 15, 16, 17 он гэдэг энэ дөрвөн онд бол одоо гарсан клипүүд нэг 50% нь одоо ерөөсөн манай зааланд хийгдсэн гэдэг. Одоо студид хийгдсэн. Тэр энэ өөрөө бас их өндөр тоо шүү. Нөгөө бидэнд одоо бас нөгөө студийн хэрэгцээ ер нь байд юм байна. Одоо заалны хэрэгцээ байд юм байна. Уран бүтээлч хүмүүс одоо маш олон уран бүтээлч хүмүүс байгаа. Үзэл бодол өөр, стил, жанр өөр. Гэхдээ юунд хамрагдах уу гэхээр тэр хүмүүст юусэн ажлын байна. Одоо заавал өөртөө хүн болгоо студиутай байх шаардлагагүй шүү дээ. Одоо бол гадны одоо нөгөө хөгжиж байгаа шалтгаан бол маш олон студиутай компани байж болж байна. Тэндээ баг өөртөө зураг авдгаар давхар нөгөө туризм системээр явдаг. Одоо нөгөө ханаар нь хэрэгэлдэг ч юм уу тэр тийм одоо туризм системийг л бас бий болгох хийсэн гэж одоо бас зүгээр ойрын үед бол зорж байна. Одоо анхны одоо нөгөө хэрэгжилт нь буюу одоо энэ студид хоёлаа сууж байна. Бусад уран бүтээлчтэй бас боломж олгоё гэж байгаа юм ба шүү дээ. Тэр болгон студ байгуулад ах боломж хэрүүлээ тийм ээ. Бас өдрөддөн ашиглахгүй бол яах вэ тий? Яг зүгээр хүмүүс студ байгуулъя гэлдэг бол байгуулчихна л да. Тэр нэг асуудал байна. Гол нь тех шаардлага байхгүй байхгүй. Яг уран бүтээлч хүмүүст бол тийм. Ер нь гадны одоо уран бүтээлч хүмүүс бол студид түрээсэлчин тоног одоо гэрэл чийдэнгээ бас нэг газраас түрээсэлчин. Дахиад одоо тоног төхөөрөмжүүд одоо өөр юу үйдийн хөл одоо камер тий бусдын дахиад өөр газраас түрээслэх юм. Уран бүтээл бол одоо яг энэ систем рүү л одоо яг шилжиж эхэлж байна. Мэдээж одоо нөгөө түрээсэлж байгаа хүмүүс нөгөө сонголттой одоо сүүлийн үеийн тоног төхөөрөмж сүүлийн үеийн одоо хан байдаг ч юм уу тий. Арай одоо нөгөө хуурах чадамжтай тийм болохыг л ер нь одоо хүмүүс хүснэ. Тэгэхээр яг тэрний төлөө л одоо яг зорж байна. Ажлын орчин яг л мэрэгжлийн төвшөнд л байх хэрэгтэй тий. Тэр хүний хэрэгцээ шаардлага хангасан байх хэрэгтэй. Тийм л студийг бий бол. Хуучин л яриад байдаг бас жоохон зүг тий. Ер нь бол нэг кино өдр хийх гэдэг ихээр нэг хүмүүс нэг нийтлэг ажиглагддаг шүү дээ. Нэг спорт зааланд тэндээ спорт зааланд гуугаал. Тэгээ тэрийг тэр чигт ногоон фон болгоол. Тэр чинь өөрөө бас нэг цаг хугацааны эдийн засгийн маш их тийм хүндрэлтэй байхгүй. Нөгөө манай зорилго бол ерөөсөө яг бүх юмд бэлэн байж идэг. Шууд ирээд ажиллахад. Тийм, баг одоо та өөрөө зүгээр л жүжигчтэйгээ хамт ирэхэд л баг бэлэндээ гэдэг тийм л зүйлийг л бий болгох гэдэг байна. Зорж байна. За нар мандах гэрэл зургийн хоббигоо бүр бизнес болгоод амжилттай хөгжүүлээд өнөөдрийн төвшөнд маш олон хэрэглэгчид, үйлчлүүлэгчид NARU студийг бол маш сайн таньдаг болсон байна. Байгууллага хамт олноороо гэр бүлэрээ, найз нөхдөөрөө бүгдээр зураг авахулаад бүр сайн мэддэг болсон. Одоо энэ тэнд очиход танаа альбом, танаа фото зургууд байж байна л да. За хувь хүний өөр бас ямар хоббитай вэ? Гэхдээ тэгэл хобби ч одоо бас нэлээд олон шүү дээ. Юмд л зүгээр нэг өөрийгөө сордог. Тэгээд завтай муу гэхээр завгүй. Ер нь хүмүүс өнөөдөр нэг нийтлэг яг л нэг тийм байгаад байна шүү дээ. Завтай юу гэхээр завгүй. Завтай муу гэхээр завтай. Нэг тийм сонир одоо яг завгүй юм шиг үү. Ерөөсөө нэг яах гэдэг нь мэддэг. Тэгээд яг одоо сүүлийн үед бол нэг хагас жил нэг морин өөр сонирхож эхэлж байна. Яг жавхтаст хөгжим бол одоо үнэхээр тэр сурахад бэрхшээлтэй, хүндрэлтэй одоо тэр би хөгжимчин хүмүүсийг бол одоо үнэхээр бахархаж байна. Хөдөлмөр маш их хөдөлмөр байд юм байна тий. Итвэх зүтгэл өндөр байна шүү дээ тий. За өөр ямар сонирхолтой вэ? Гэхдээ яг найз нөхдөдтэйгээ бас алхна. Бас уулын хайкинг хийх. Гэхдээ одоо нөгөө айхтар өндөр уулуудад бол авихгүй. Ойр зүрэ одоо нөгөө ойрын зайны алхалтайдаг бол ер нь амралтын өдрүүдэд хийх сонирхолтой тий. За хараад дандаа залуучууд ажилтдаг юм байна. Өсгүүчүүд байна. Манай ч одоо хоёр л эмэгтэй хүн байгаа шүү дээ ер нь тий. Байгаа юм тий. Мейкап хийх үү тий. Гэхдээ одоо нөгөө санхүүгийн хүн байна. Үйлчлэгээний хүн байна. Мэдээж залуучууд ер нь зүгээр эрч хүчтэй нөгөө харилцаа сурцсан гэдэг юм уу. Яг нэг манай дээр бас нэг тийм ер нь их хвчлэн студиудыг ажиглахаар бас нэг тийм гендрийн юмнууд их харагддаг л да. Одоо магадгүй одоо энэ дээр нөгөө зураг чимэглэлийн ч юм уу
дахиад одоо дизайны ч юм уу одоо яг тэр чиглэл рүү эмгтэй хүмүүс бас ихтэлхүү хэрэгтэй байна даа гэж би бас бодож байсан. За би танад ингээ доор зургууд чинь ингээ ажиглаж байхад миний огт мэдэхгүй нэг одоо шинэ технологи гэдэг юм уу нэг тийм зураг байна. Тэр нь одоо юу гэхээр их гоё хос зураг авахлаад тэр нэг бидний мэддэг нөгөө фото зураг биш. Ингээд ийм төвгөр халаажтай. Тийм тэгээд тэр одоо 3D юм бахал та би бол мэдэхгүй мэрэгжлийн технологи мэдэхгүй. Тэр нь бүр ингээ төмбөж гарч тэгээ барихаар бүр тэмтрэгдээд баг шүр шиг тэ совд шиг ингээд байгаа байхгүй. Тэр энийг Монголд хийдэггүй байх гэж би бодоод байна. Энэ одоо ямар учиртай ямар шинэ технологи вэ? Энэ манайд л яг нэг тийм шин содон юм шиг боловч зүгээр нэг алин хэмжээний гарцсан технологи байхгүй. Тэгээ манайх студ болохоор яг нэг байнга л одоо юмн дээр бас нэг түүчэлэх юмсан шин соргыг оруулж ирэх юмсан гэж ер нь бол их зордё. Тэгээ зүгээр нэг манайхны нэг тийм хэрэглээний ч юм уу зүгээр нэг соёлын ч юм уу тийм ялгаа энэ дээр ажиглагддаг энийг нөгөө нэг бүр одоо нэг дэлгэрсэн хойно нь одоо сонирхдаг ч юм уу тийм. Тэгээ шин анзаарддаг ч юм уу. Шин технологиуд ер нь бол маш их гарч ирж байна. Эх зүүн гэхэд одоо таны яриад байгаа шин технологи гэж манайх орж ирээд эндээ хийх боломжтой. Өөрөөсөө бүр ингээд үйлдвэрлэх одоо нэгсэн хэвлүүлэхийн тулд өөр тийш авч явж гин гэсэн үг тийм. Тэгээ одоо бол яг нөгөө гаднаас л орж ирээд байгаа шүү дээ. Одоо Солонгосоос Хятадаас орж ирээд байгаа. Энийг бид нар бас эндээ нөгөө орчиндөө одоо магадгүй одоо та нэг захиалга өглөө гэхээр тэр удах одоо гадагшаа явуулах хэрэг ч удаа шүү дээ. Бас цаг хугацааны хувьд одоо цаана хийгднүүд нь наашаа тээвэртэй удна маш их ажил болж байгаа. Тэгэхээр энд одоо та шууд надад одоо өнөөдөр захиалга өгөөд 3 хоногийн дараа авдаг байвал одоо маш гоё шүү дээ. Тэгэхээр нэг үйлдвэрлэлийг одоо нэг нутагтаа одоо нэг нутагшуулах юм бол цаг хугацааны хувьд хэмнэлттэй. Цаг хугацааны хувьд одоо маш их хэмнэлттэй давуул да. Тэгээ магадгүй одоо нэг гадагшаа юм захиалцсан таалагдахгүй байвал яах. Энд байх юм бол шаардлага гаруул яах юм тийм. Энд байвал одоо бас арай өөр хэлбэр шүү дээ. Эрийг засаж болж болно гэсэн үг. Түүнээс гадна бидний одоо мэдэхгүй бас өөр ямар шин технологиуд вэ? Гэхдээ одоо альбомнууд ч бол одоо айхтар болсон байна шүү дээ. Дэлгэцэн дээрээ одоо юу тавина? Дэлгэцтэй байна одоо нүүрэн дээр альбомны нүүрэн дээр. Тэн дээр одоо магадгүй одоо яг хормын хосод зориулсан клип нь явж гин, дуу нь явж гин. Зүгээр альбом дээр юу? Тий, хэдэн мянган зэрэг одоо нөгөө тэгээд давхар нөгөө дуу клип нь яваад байгаа шүү дээ. Дахиад одоо нөгөө оюутнуудад зориулсан альбом гээл тэгэхээр одоо бас зүгээр нөгөө альбом ингээд нээхээр дуу явдаг бас байна. Дотроо нэг 20 дуу багтаачдаг. Магадгүй одоо хонхны баярт зориулсан альбом байх юм бол хонхны баярын сэдвтэй гоё дуунууд байвал гоё. Хормон дээр хормынх байвал одоо хайрын тухай гоё дуунууд байвал зүгээр. Найз нөхдөд альбом байх юм бол одоо андын сайхан дуунууд байдаг ч юм уу тийм хийгээд өөрчлөлт авах тийм боломжтой байна. Технологиуд бол маш олон байна. Ер нь үнээр гайхамшигтай тий бид нар одоо яг тэр одоо 8 төгсөжсэн 10 төгсөжсэн үеийн одоо нөгөө зурагч бол ерөөсөө тэгээд тасгаар юм. Тэгээд хар цагаан тэгээд болоо бөөнөр толгойн ингэсэн доор нэр юм бичсэн. Тэгээд дуусаа. Ерөөсөө тийм юм шүү дээ. Одоо тэгсэн чи бараг л юу вэ? Тий гайхамшигтай нөгөө янз бүр гоё болсон юм. Тий бараг үлгэрийн ном үзэж байгаа юм шиг тий үнэхээр бараг тэгээд хөгжим явна гэхэр чинь үнэхээр цаг үед технологи дэвшлэгж үнэхээр гайхамшигтай юм. Тэгээд тэр бүхнийг ингээд өөрийн болгоод өөрсдөө бас хийж ингэдэг чинь үнэхээр сайхан бас л дэвшил шүү дээ тий. Тийм дэвшил. Энд чинь мэдээж одоо нөгөө цаг хугацааны л одоо нөгөө хэрэгцээ шаардлага юм уу да тий. Тэгээ энэ болгонтэй нөгөө бид нар ер нь хөл нийлүүлж ийна гэдэг л одоо яг нөгөө бидний гол зорилго. Цаг үеийн мэдрээл өөрийнхөө салбарын бүхнийг мэдээл ингээ явж байгаа чинь хоцрогдохгүй хаягдахгүй дампуурахгүй л гэсэн үг л дээ тийм биз дээ. Одоо ч нөө гэр зургийн студ шүү дээ. Тэднээс ялгархын тулд тэднээс илүү онцгой байхын тулд яг нөгөө энд байгаа хэдтэйгээ нөгөө өрсөлдөх биш л дээ. Ер нь зүгээр хүмүүсийн одоо нөгөө хэрэглээ шаардлага тийм магадгүй одоо технологийн хувьсэл нь одоо бас аль чиглэл рүү явж байгаа. Зураг авахулах одоо стил жанр ч гэсэн өөрчлөлттэй л шүү дээ. Одоо хуучин бол одоо яг өдгөн дээрээ гараа тавиал хоёр хөлөө нийлүүлээд яг их зүйлээс харуулсан газарч байсан, гэр бүлж байсан, ялгаа авахгүй л ахуулдаг гэсэн. Эн чинь бол бас л дахиад нэг хувьслын шатандаа л яваад байгаа шүү дээ. Дахиад энээс цааш одоо дахиад одоо бас юу болох юм? Бас л одоо тийм сонирхолтой байхгүй. Бид нар чинь жоохон бахад нөгөө бид нарыг чи ээж аав тэгээд найз нөхдүүд нь ялангуяа гадаадд сурцсан тэр үед бараг л өнгө зэрэг тэгээ бор тэгээ гол нь аягүй цагтаа цагаа ингэ тавьж байгаа ингээл тэр бас нэг зохиомжлсэн байгаа юм да тий. Тэгээд тухайн үед одоо тэр Югослав удирдах ч юм бол яг тэр технологи ч юм бол бас их гоё шүү дээ.
хальсан дээр авчаад хальсан дээрээ дахиад нэмээд боддог байсан байгаа байхгүй. Өө тийм тэр жоохон бордоо улаан явцсан тий. Тэгэл одоо мэдээж одоо тэр нүүр мөрн зүгээр цэнцээс нүүртэй байгаа шүү дээ. Тухайн одооны баг фотошоп шиг ийм гой зураг байсан юм байна. Тэр хальсан дээр хийдэг гэсэн байгаа байхгүй. Яг нэг одоо будаа шунхтай яг л одоо фотошоп дээр өнөөдөр нэг ширхэг батхыг яаж арилгах яг тэрнтэй ажиллах тэгж ажиллах гар ажиллагаа хийдэг гэсэн бэл. Тэр их сайн бас тэгэл гоё цаг магаан гэсэн айгүй гоё залуучууд гоё зураг авахулсан. Одоо ч гэсэн даа ер нь энэ видео цахим хөгжил гэдэг чинь маш мундаг байна тийм ээ. Хүнийг гэж өөрчлөөд нэг хэсэг бол нөгөө зургнуудыг чинь ингээл ерөөсөө очролж байгаа л угаалгадаг байсан шүү дээ. Хэдэн зуугаар нь л хүмүүс угаалгадаг байсан. Альбомд л хийгээд үйдэг гэсэн. Одоо тэгж байгаа хүн ер нь байхгүй болсон байгаа. Тэгээд дахиад бас л нөгөө одоо таблет уу одоо гар утас гараад ирэхээр нөгөө тэрний хэрэгцээ шаардлага нь дахиад хөөсчихөж байгаа. Нөгөө альбомыг оруулж байгаа технологи болоод эхэлчихэж байгаа байхгүй. Тэгээ гар утас нь алга болчихвол бүх зураг нь алга болчиход хэдэн жилийнхэн нөгөө гэр бүлийнхэн зураг нь алга болцсон гэж гомдоод яваад байгаа хүмүүс байна бас. Тэгэхээр бас зорж гэр бүлийнхээ зургийг авахлах ёстой юм байна гэж ер нь ойлгоод байгаа шүү дээ. Тий. Нөгөө яг хөө зорж авахуулах угаалах хоёр ч бас өөр л дөө. Ахуулаад угаалгаад харин тий. Бүр ингээд хамиртай залах тий. Тэгвэл хичнээн гой зураг ахуулаад устчаад юм уу зураг утсаа алгуулгачаад ингээд юу ч болцсон. 5 жил өнгөрцөн 5 жилийн өмнөх хүн гэдэг чинь 5 жилийн дараах тий цаг хугацаанд царайдсны үед шал өөр болцсон байгаа байхгүй юу? Тэрстэй харамсал. Давтагдчихгүй тийм ээ. Дахиад тэр үед очиж чадахгүй шүү дээ. Тэгэхээр гэрэл зургийг бол яалтчгүй угаах хэрэгтэй юм байна. Хадгалах хэрэгтэй юм байна. Гой хадгалах нь чухал шүү дээ. Тэрсэл хүний амьдралын түүхийг бичээд байгаа байхгүй юу? Түүхээл хадгалж авах хэрэгтэй юм байна гэж ойлгоод. Хүсэл өөрийнхөө хоббиг тэр болгон ажил хэрэг болгоод тэр зэс бүр амжилттай авч явна гэдэг бол маш их нөгөө цаг хугацаа, хүч хөдөлмөр тий төсвөр төвчээр өөхгүй их зүтгэл байдаг л да. Тэгэхээр чиний хувьд бас л өөрийн гэсэн хоббигоо одоо өнөөдрийн амжилтанд хүрэх чадсан байна тий. Маш олон бас ардаа залуучуудыг ажилтаа орлоготой байлгаж чадчихна. Хүн болгон бас тэгж чаддаггүй. Ягаад гэвэл энийг сонирхол, тэрийг сонирхол тэгээл хаяад идэв. Тэгээд насны эцтэй хүрсэн амжилт тэгээ хүрсэн төвшин гэж байдаггүй л дээ. Тэгэхээр нар мадах өөрийнхөө ингээд амьдралаас ч тэр өөр хүмүүсийг хараад ч тэр залуучуудад зориулаад бас нэг хэлмээр санагдаж байгаа үг байгаа ах гэж бодсон. Одоо би ч нэг айхтар нэг хүнд нэг сурах юм чи. Манай ээж энийг хэлдэг юм байт. Юм нь химнэлттэй бай. Химнэлттэй бай гэдэг чинь бол одоо бүх юм дээр химнэлттэй байна. Цагийн хугацаанд дээр химнэлттэй бай. Мөнгө байгаа бол мөнгөндөө химнэлттэй бай. Өөрт байгаа бүх зүйлдээ л одоо тийм ер нь бол химэн одоо цаг хугацааг химэн гэж ер нь зүгээр хэлдэг. Цэгцтэй бай гэдэг. Цэгцтэй бай гэдэг нь болохоор одоо ажиллаа хийж байгаа бол цэгцтэй л хин. Одоо ингээл одоо сая таны хэлдгээр ингээл юм өөр өсчээд байх юм бол юм гарахгүй шүү дээ. Би зөв ингээд одоо яг нэг сүүлийн одоо энэ ч одоо хэдэн жил юм бэ. Ер нь хүмүүс бол яг нэг амралтын өдөр амрах хэвээр өдөр гэдэг байхгүй. Надад бол амралтын өдөр ер нь байхгүй. Тэгэхээр ажилтаа ажиллаж байгаа л ажилтаа тий. Тодорхой за мэдээж одоо эхнэр бол одоо бас тэр нь бас тийм сайшаалтай биш. Аль болохоор тэрийг бас зүгээр ойлгуулна. Хэр мэдээ цаг гаргачаал гэдэг. Тий, аль болохоор нөгөө цаг гаргана. Тэгэл ерөөсөө нөгөө хувь хүний зохион байгуулалт юм уу да. Цаг хугацааны хувьд ч ажлын хувьд гэр бүлийн хувьд одоо бүхэл зүйл дээр тэр тал дээр л ер нь зүгээр цэгцтэй байх юм бол ер нь болох болоодаа л гэж бодож байна да. Цагийн ямиг цагт нь хийгээл тийм Тий, ээ. цагийн ямиг цагт нь хойш нь тавихгүй. Цаг хугацааг бас зүгээр өнгөрөөхгүй л гэсэн санаа. Одоо ингээл яг би тэр нэг яагаад тэр морин хуур саяхнаас ингээд сонирхсан гэхээр би 5 жилийн өмнө одоо нэг уртлын студийг нээчгээд Хишгэлэнгээс би нэг морин уур худалдаж авахгүй юу. Морин уур сайхан сурнаа гэх. Манай нэг ажлын залуугийн нөхөр нь морин уурч авахгүй юу. Нэг 2 өдөр 7 гişгээ заалгаал. Тэгээд тэр чинь нөгөө өмнө яг тийм барьж байгаа хүн чинь шантард юм байна л. Тэгээ хаждаг байхгүй юу. Нэг мэдсэн нөгөө морин уур маань ерөөсөө манай студи дээр ерөөсөө нөгөө зураг авахулдаг айлуудын арын фон дээр л яваад идэв болцсон байдаг байхгүй юу. Тэгээд тавилах шиг л болцсон. Тавилах шиг болцсон тийм байлаа. Тэгсэн саяхан нэг тэр нэг нэвтрүүлгээр нэг имээ гарч ийна 80 настай имээ. Төгөлдөр хуурын сургалтанд суусан гэдэг сертификат авчихсан. Оо ямар мунд.
Тэгээ эмээгээс сурвалжлагч асууж байна. Одоо ингээд та ямар мундаг юм бэ? Яасан гоё юм бэ? Франц гэдэг юм уу? Тий. Ямар гоё юм бэ? Одоо ингээд юу яаж байна? Ингээ 80 наснда ингээ та ингээ төгөлдрөөр тоглож орж штэ виз танаар бахархаж байна гэж ингэдэг байхгүй. Тий би бас өөрөө бас маш их баярлж байна. Гэтэ нэг зүйлд маш их юу байна. Бас гомдож байна. Сэтгэл дундуур байна. Яасан гэсэн. Би 50 настай байхдаа би одоо юг төгөлдөр сурах гэж би бодож ирсэн. Тэгээ сурж болох байсан шүү дээ тий. Би тухайн үед би сурцсан бол одоо бүхэл бүтэн 30 жил би тоглочих нь шүү дээ. Гэтэ тэргэн бол одоо айхтар яг мэрэгжлийн болоод арай л биш. А яг тэрнтэй ажиллах юм би яг тэрийг үзчихээд би бодож ирсэн баг. Яг л нэг эмээгээ араас л явж байгаа байхгүй. Бүхэл бүтэн морин хуур сураа даа гэж бодож төлөвлөж авчихад хэр удлаа даа гэж. Тэгээд 5 жил болсон байхгүй. Магадгүй 5 жилийн өмнө сурсан бол одоо би танд аюу гоё аялгаунд татчих өө суучих хэрэгтэй байхгүй. Харин тэгтээ сурахад нас оройтхгүй. Ерөөсөө эхлэе гэж бодсон бол эхлэх хэрэгтэй юм шиг. Тэгээ бага. Одоо ингээл анх бол одоо бас яг нэг фитнес дээр ч бас нэг найз нөхдөр нийлж их явдаг байсан. Тэгэл бас л нөгөө фитнес дээр чи нөгөө нэг юмд нөгөө зэгцгүүгийн шинж байхгүй. Очоод нөгөө хамаа замраагүй хийгээл нөгөө багш байхгүй өөрөөр ингэж дураараа хийгээл ороо нөгөө цүнхэж тахаа байгаа л тий. Харин тэгээ нөгөө шалтгадаг байхгүй тий. Тэгэл нөгөө өөрийгөө алдаг ч юм ерөөсөө нөгөө дараа ямар ч сонирхолгүй болчихж байгаа. Одоо манай нөгөө найз нөгөө хамт одоо яг фитнес анх явж ирсэн найзууд эднэр бол одоо мундаг гоё бие хатаа хөгжсөн. Тэгээ тэмцээнд бэлэг болчихсон. Цэгцтэй системтэй явж ирсний гавь явахгүй тийм. Тэгэхээр юмд аливаа зүйл нөгөө цэгцтэй байх гэдэг ер нь бол маш хамгийн их чухал асуудал юм шиг санагддаг. Ээж чи хэлсэг их гоё юм шиг цаг хугацаанд хэмнэлттэй бай. Тэгээд цаг хугацаанд хизээж буцаж эргэж олдохгүй тийм ээ. Хамгийн үнцэнтэй зүйл байхгүй. Тэгэхээр ээж ч юм бол үнэхээр сайхан хэлжсэн. Манай залуучууд бас их таалагдсан баг. Надад бол үнэхээр таалагдчихна. Их олон зүйл хэмнэлттэй байх талаар хүмүүс ярьдаг л да. Цаг хугацаа хэмнэлттэй байх гэдэг зүйлд одоо цаг гаргахгүй байх. Магадгүй одоо хэрэггүй зүйл одоо худалдаж авах шаардлагагүй гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр энэ ч л нөгөө юм л хэмнэлттэй бай гэдэг л нөгөө философи яваад байгаа юм л гэж би ойлгодог шүү дээ. Тийм маш гоё. За Facebook Friends нэвтрүүлэг энэ удаагийн зочноор NARU студийг үүсгэн байгуулагч нар мандахыг оролцууллаа. За манай эрхэм үзэгчд маань нар мандахтай найзлахыг хүсвэл Дөвөрсрэнгийн нар мандах гэдэг Facebook хаягаар нь орж танилцаад сайхан найзуулж болно. За битүүрийн ярилцлага бол энэ үрээд өндөрлөж байна. Тэгэхээр хамаг бүхэн бороо мэт арилвч харин гэрэл зураг шороо мэт үлдэнэ гэдэг. Тэгэхээр олон айлын, олон сайхан хүмүүсийн залуу насыг, бага насыг нэгэн цаг үеийн түүхийг бүтээлцэж байгаа чамд уран бүтээлийн өндөр их амжилтыг хүсье. Эрүүл батаршгэ баярлалаа. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээллийн нэгдсэн төв orlo.com Нэвтрүүлэг үргэлжилж байна. Америк Монголын хооронд тээвэр зуучлалын үйлчилгээ нутаг нэгтнүүдтэй нээгээд багагүй хугацаа өнгөрсөн танил дотн Amex компани өргөжж, Америкт Amex Trade, Монголд Amex MNG нэртэй болсныг албан ёсоор мэдээлж байна. Бидний сайн түнш гэрэл жаргал захиралтай Amex Trade компани Америкийн Виржиниа мужийн Арлингтон хотод 2340 Columbia Pike хуучин хаяг дээр ажиллаж байна. Харилцах утас 801 872 26 39 202 899 тэгнэг 15. Монгол дахь Amex MNG компани Улаанбаатар хотын Сүхбаатар дүүрэг дэх 5 дугаар хорооллын 1-р байранд үйл ажиллагаа явуулж 9926 тэг 3 51 утсаар та бүхэнтэй харилцаж болохыг уламжлая. Хой. Яа.
Хөөе. Чи чинь яава? Юугаа гүдрэж өсөд юм бэ? Аа? Хөөе. Сүлхээ. Чи энийг хараач. Энэ юу вэ? Ямар сонин зураг вэ? Хөөе. Хөө. Хараач тэрийг хараа. Мобо тийшээ явчихж. Таад яв идэх үү? Тэгээ дагаад явъя. За тэг явъя. Хөө ямар сони юм бэ? Ястай сони юм байна тийм ээ. Хөө. Энэ мод руу ирээд алга болчихлоо. Хайж чугаа. Аа? Хөө. Алга болчихлоо штэ. Харин Яагаад алга болчихвоо? Оо. Хин модноос гарч ирсэн болов. хөөе. Сүлхээ. Хөөе энийг хараач. Энд бас нэг гой зураг байна. Хөөе энийг хар та. Халуу. Нэрээ ямар гоё дүрс вэ? Хин ингэж гоё зурдаг байна. Сүлхээ. Манай найз шар шуугаа зурсан болов. Өвсгөө. Хоёулаа шар шуугаагаас асуух уу? Тэги асууя. Юу асуух гээ? Асуул да. Асуу. Шар шуугаа. Та юу? Та сайн байна уу? Сайн. Та нар сайн байна уу? Ашиггүй дээ. Та хүрээд ирдэг чинь ястай сайн хэрэг боллоо шүү. Хинт нэг юм асуумаар юм гараад байна. Хөөе харин тэгээд бид хоёр танаас руу явах гэж байлаа. Харин тийм. За. Та хоёр манайх руу явах гэж их л удах байх та. Түүний оронд би энд нисээд ирэх нь хавгүй хурдан шүү дээ. Тэгээд ч миний чих сайн сонсдог болохоор та хоёрын яриаг тэр холоос сонсоод тэгээд нисээд ирлээ л дээ. Тийм шүү. Та чи хурдан нисэх юм аа. Энд танаас асуумаар нэг юм гараад байна. Бид хоёр анх удаа л ийм юм харж байна. Энд их сони юм байна. Тэгээд бас их гоё юм аа. За. Тэгээд тэр сонин мөртлөө гоё юм чинь хаана байна? Харъя л да. Шашууга энд байна. Энэ цасан дээр зурчихсан байна. Хинт зөндөө их гоё зураг зурчихсан байна. Та хар та. Тэрийг хар та. Энийг хэн ингэж сайхан зурсан болоо? Та зурчихсан биш үсттэй шашууга. Энэ үү? Түүнийг би зураагүй. Гүй тэгээд хэн зурсан гэж? Гүй би ч бас ингэж зурмаар л байна штэ. Чи ч бас ингэж зурч чаднаа. Юу гэнэ? Сүүлхэн зурч чадна гэж үү дээ. Би чадна гэж үү? Шууга би бас чадах болов? Чаднаа. Бүгдээрээ чадна. Яасан сайхан хэрэг вэ? Тэгээд яаж ингэж зурх юм бэ? За. Тэгэхээр өвсгөн чи үүгээр нэг яваадах та. Би юу? За тэгээ одоохон. Одоо энэ явсан газараа эргээд нэг харчих. Хүүшээ. Хөөх. Тийг хата. Өвсөн зурчихлаа. Ямар гоё зураа вэ? Ястай гоё зурж байна шүү. Хөөе, би нэг яваад үзчихъя л да. Би нэг зураг идэхүү. Тэг. Хайд. Би бас зурчихлаа. Хараач дээ. Өвсгөө чи намайг харлаа. Би бас зурчихлаа штэ. Ямар гоё вэ? Ээгэлээ. Энэ юу вэ шашууга? Энэ бол мөр. Үүнийг мөр гэдэг юм. Мөр гинэ. Мөр гэдэг чинь тэгээд юу гэсэн үг юм бэ? Мөр гэдэг бол альва амьтан бүхэн явж өнгөрсөн газартаа үлдээсэн зургийг хэлдэг юм. Амьтан бүхэн газарт гიშгэхдээ мөрөө үлдээн.
Тэгтээ бүх амьтны мөр хоорондоо огт адилгүй. Өөр байдаг юм. Нэр тийм байна. Үсхэн бид хоёрын мөр огт адилгүй юм штэ. Тэгэхээр бүх амьтад үргэлж мөрөө үлдээж авдаг байх нэ. Тийм ээ. Бүх амьтад мөрөө үлдээн. Жишээлбэл тэр мод руу очиод алга болчихдаг мөр чинь хэрэмний мөр шүү дээ. Шашууга хэрэмний мөр яагаад тэнд очиод дуусчих вэ? Хэрэмхэн модон тавираад гарчихсан болохоор мөр нь тасарсан хэрэг шүү дээ. Мөр бол зөөлөн газарт их тод гардаг юм. Цасан дээр, шороон дээр, элсэн дээр, мөн шавар дээр гэх мэт олон газарт мөр тодоос тод үлддэг юм шүү дээ. Хэрвээ цасан шуурга, шороон шуурга болох юм бол мөрнүүд арилчихнаа. Бороо орвол шавар дээрх мөрч бас арилна. Мөрч нь арилчихдаг юм бол нэг их сонид биш юм байна дөө. Зураг шиг гоё мөртлөө хэрэггүй байд байна дөө, тийм ээ? Яг зөв. Яалаа гэж хэрэггүй идэж биш дээ. Хэрвээ та нар гэрээсээ холдоод төөрчихвөл гიშгсэн мөрөөрөө буцаад явбал гэртээ харьцаж болно шүү дээ. Тэгэхээр мөр бүгдэд хэрэгтэй. Тийм ч юм уу? Гүй нэрээ төөрчихвөл мөрөө дагаж яваад гэртээ харих нэ. Мөр байхад та нар төөрөхгүй. Мөр бол онцог таавар л гэсэн үг. Ойд байгаа энэ олон мөрийг уншиж сурах хэрэгтэй. За, баяртай. Би ч гэсэн гэртээ харих юм. Баяртай шаршуугаа. Баяртай. Яна, яасан? Өвсгөө. Салхи шуурга гараад бид хоёр төөрчихвөл яана? Юурөөсөө гэртээ харьяа. Би яагаад вэ? За, одоо хоёулаа гэртээ харъя. За тэгээ. Өөрсдийнхөө мөрийг тагаад явна шүү заа юу. Энэ миний мөр байна. Харин энэ миний мөр байна. Энэ миний байна. Энэ бас миний мөр байна. Энд бас миний мөр байна. Ястай сонирхолтой юм а тийм ээ? Харин тийм ээ. Ястай хөвчлөлтэй сонирхолтой юм. Хүй. Өвсгөө. Энэ хиний мөр вэ? Оо, чи танихгүй байна гэж үтэй. Танихгүй байна. Тэгвэл би таньж байна. Тийм үү? Тэгээд хиний мөр юм бэ? Энэ бол Хурдан хэлэлтэй. Томоос там. Чоны мөр байна. Юу? Чана. Ти. Яна. Яна, авраарай. Туслаарай. Яна. Яна. Авраарай. Мөрийг таньж уушаа сурах хэрэгтэй гэж шаршууга хэлсэн мэдтэй. Юуны түрүүнд айж зүгтээ хаал бодох юм. Гүй чи сайн харал та. Энэ хиний мөр байна. Юу гэнэ? Гү тэгэд хиний мөр юм бэ? Хэлээч дээ. Хиний мөр гинэ. Чиний л мөр байна шүү дээ. Юу? Алуу? Нэрэ гэж үү? Нэрэ байлгүй ядгийг. Гүй чи наад мөрөө харал та. Адилхан байгаа үсттэй. Тэр. Алуу? Хөө. Нэрэ тийм ээ штэ. Миний мөр байна. Миний мөр байсан бэ штэ. Мөрөө тандгүй гинэ. Харин Ястаж хөгжилтэй юм боллоо та тийм ээ.
The Mongolian Immigration Agency has detected several incidents, including the fake visa permissions used for an entry to Mongolia by temporary visitors who are intending to visit with the purpose of investment, business, and tourism. We request you to take into consideration that these temporary visitors will be deported in accordance with the law on crime and offense, as well as the law on foreign nationals. The Mongolian Immigration Agency recommends foreign nationals who are applying for a visa at the border point to get visa permission from the relevant authority and make certain the permission documents are in accordance with Mongolian law. Африкт сайн засаглалын тогтолцоог бүрдүүлсэн Сенегал улсын ерөнхийлөгч Маки Салл 2020 оны энх тайвны шагналтаар тодоров. Маки Салл Сенегалийн ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаа 7 жил байсныг 5 жил болгосны зэрэгцээ улс орондоо засаглалын бүтцийг наривчлан сайжруулж, хууль дүрмийг чангатхан, авилгалын эсрэг холбогдох байгууллагуудын уялдаа холбоог нэгтгэж үр дүнд хүрсэн байна. Түүнчлэн Баруун Африкийн тээврийн дэд үтцийг өргөтгөж, эдийн засгийн шинжилэл хийж, улс үндэстнийхээ эв нэгдлийг бэхжүүлсэн зэрэг амжилтаар дэлхийн шагналд хүртэх болцол хангажээ. Je n'ai pas dit qu'en même 2 ans je vais changer radicalement le Sénégal, mais j'ai engagé un mouvement. Let's now take you to Senegal, where the country's president Macky Sall has announced the reduction of his presidential term from 7 to 5 years. Санхаг дэлхийн энх тайвны шагналын болцол хангасан 2 дахь эрхмээр дэлхийн ариун лютераны холбооны ерөнхийлөгч асан Мүнүб Ёнон тодорлоо. Тэрээр 40 жилийн турш ойрогт орондод шашин хоорондын эв нэгдлийг бэхжүүлэх үйлсийн төлөө өөрийн биеэр үлгэрлэн зүтгэжээ. Мүнүб Ёнон дэлхийн бүх шашин ямар үзэл сурталыг баримтлагаасаа үл хамааран эв нэгдлийг эрхэмлэх илүү агуу шалтгаан байгаагийн улмаас шашин хоорондын ойлголцлыг бэхжүүлэх ёстой гэсэн зарчмыг баримталж үр дүнд хүрсэн байна. My identity cannot be completed, cannot be in its fullness unless it serves God and the neighbor. To say it's enough for war, it's enough for hatred. It is a time for peace based on justice and reconciliation based on forgiveness. 2020 оны Санхаг дэлхийн энх тайвны шагналаас гадна үүсгэн байгуулагчийн шагналыг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нэрийн бичгийн дараа гасан Бан Ки Мун хүртэхээр болов. Бан Ки Мун дэлхийн нийтээр уур амьсгалын өөрчлөлтөд анхаарал хандуулж, цаашид тэрхүү өөрчлөлтөд хэрхэн дасан зохицох, хүний үйл ажиллагааны улмаас учирж байгаа сөрөг нөлөөллийг хэрхэн бууруулах боломжтойг ерөнхий нэрийн бичгийн дараагийн хуваар урайлан ажилласан. Үүнд 2015 онд батлан гаргасан Парисын тунхаглалд 197 орныг нэгтгэж, төв дэлхийд ногоон хөгжлийг бий болгохын төлөө хүйсэн онцгой нөлөөлсөн юм. 17 Sustainable Development Goals are our guide. They are a to-do list for people and planet and the blueprint for success. Санхаг дэлхийн энх тайвны шагналын хорооны тэргүүн Хонг Сик хэлэхдээ шагнал хүртэхээр шалгарсан хүмүүс бол илүү сайхан дэлхийн ертөнцийг бий болгохын төлөө хамтдаа зүтгэж байгаа хүмүүс юм гэж онцлов. Санхаг дэлхийн энх тайвны шагналын болцол хангасан хүн бүрт 1 сая Америк доллар олгоно. Харин үүсгэн байгуулагчийн шагнал хүртэгчид хагас сая доллар олгоно. Санхаг дэлхийн энх тайвны шагналыг 2015 оноос эхлэн 2 жил тутам олгож байгаа бөгөөд энэ удаагийн шагналд 46 орны 86 хүн нэр дэвссэн байна. Урд жилүүдэд энх тайвны шагналыг Кирибати улсын ерөнхийлөгч асан Анути Тонг, Энэтхэгийн эрдэмтэн Мадудуги Бижая Гупа,
Италийн мэс засалж Жина Страда, Афганистаны сургууль хүмүүжүүлэгч эмэгтэй Сакени Якоби, Африкийн хөгжлийн банкны ерөнхийлөгч Акинвими Аяжоди Адисина, Африкийн хүний эрхийн зүтгэлтэн Борис Дири нар хүртэж байжээ. Ali, and welcome to the Republic of Palau, the inaugural Asia-Pacific First Ladies Summit. We can unite behind common cause. To save the precious planet our children will one day inherit from us. As part of this process, my husband, President Tami Iramongsao Jr., and I fully support the summit's proposal for the establishment of the International Association of First Ladies for Peace. And the time for action is now. Across the world, women's equality is repressing in many areas, so now more than ever, we need women's leadership and women's voices to be heard in this world. I believe that we can create a real and lasting change that will protect our planet and promote world peace. Women were not created to be assistants to men, but rather they are equal companions joining with men to form as a couple the complete image of God. This partnership between men and women, designed in heaven, is urgently needed in order to bring about a world characterized by a loving culture of peace, cooperation, and prosperity for all. Such a world we could call one family under God will endorse the proposal to establish a new association, the International Association of First Ladies for Peace. What we are embarking on is a movement that can change history. I hope that your sincere participation and deliberations during this summit will become the catalyst to realizing a peaceful world. God bless you, your families, and your nation, and Asia-Pacific region. Thank you. The only difference between the Pacific and the rest of the world is that we know that women are in charge. It's about time that we kick off a First Lady Summit, which I hope will be the first of many. We have the right partners with the Universal Peace Federation and Women's Federation for World Peace. With active chapters in more than 150 nations around the world, they have helped ensure broad representation of this regional event. And they are well equipped to spread the message of what we do here in Palau and to carry the torch for future events. I hope that will also include future First Ladies Summits. Working hand in hand with our non-governmental and faith-based organizations is the best way to accomplish our goal of a peaceful and harmonious society. On behalf of Dr. Hak Jahan Moon, the co-founder of the Universal Peace Federation and the Women's Federation for World Peace International, it is my great honor to welcome you and thank you for attending this historical First Ladies Asia-Pacific Summit
Palau 2019. Mother Moon's love for God, our Heavenly Parent, is palpable, natural, and inborn. It is part of her original nature and the source of her inner strength. Likewise, her love for humanity runs deep and wide like the ocean. Her vision is clear and simple. In order to build a world of peace, we need to create God-centered families. I proclaim the Pacific civilization, which is the true love, cultural revolution of the heart that lives for the sake of others. The time is coming when the power of women will save the world. My wife's dream is to see all women raised as true daughters with filial hearts who can create peace at home, in our communities, in our nations, and in the world. I offer my sincere wish that this summit may become a valuable step that contributes to the settlement of the Pacific civilization centered on Heavenly Parent. And I hope to see the International Association First Ladies for Peace expand to all the countries of the world so that together, enlightened women and mothers in leadership positions can bring about lasting change and peace for all. May the love and blessing of Heavenly Parent and true parents be with you and your families and your nations. Thank you very much. Монгол телевиз өнөөдрийнхөө нэвтрүүлгийг та бүхэндээ үзүүллээ. Та бүхэн энэ өдрөө сайхан өнгөрүүлээрэй.